That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. Орос-Украины дан эхэлснээр Оросын холбооны улсын хувийн цэргийн компани болох Wagner Group-ийн талаар дэлхийн нэтээр улам их мэдих болсон. Тус бүлэглэл нь үйл ажиллагаагаа явуулаад 10 гаруй жил бодж байгаа бөгөөд дэлхийн өнцөг булан бүрт тухайлбал Сирээс Мозамбик хүртэлх олон улс орнуудад өнгөрсөн хугацаанд цэргийн ажиллагаа явуулсан юм. Олон улсын шинжээчд тус бүлэглэлийг бие даасан хувийн цэргийн компани гэхээс илүүтэйгээр Оросын холбооны улс цэрэг оруулах шаардлагатай боловч хууль ёсны дагуу цэрэг оруулах боломжгүй байгаа бүс нутгуудаа энэхүү Wagner Group-ийн цэргүүдийг илгээдэг хэмээн үзэх болсон байна. Тэгвэл Украинд Оросын холбооны улсын дан хийснээс хойш тус цэргийн бүлэглэлийг дэлхийн нийтээр урд өмнөхөөс илүүтэйгээр таних мэдэх болсон. Учир нь Украины дан эхлэхээс өмнө дэлхийн улс орнууд тус группийг дэлхийн өнцөг булан бүрт тусгай ажиллагаа явуулдаг багахан хэмжээний цэргийн байгууллага хэмээх ташаа ойлголттой байж ирсэн юм. Тэгвэл өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Солонбаатарын Баяр Миний Би та бүхэнд хүргэх болно. Юуны төрөнд Wagner Group-ийн талаарх мэдээллүүд нь нэлээд нууцлаг бөгөөд энэ талаар тайлбарлахад нэлээд хүндрэлтэй юм. Гэхдээ ямартай ч Wagner Group нь өөрсдийн цэргүүдэд цалин тэтгэмж олгох замаар дэлхийн халуун цэгүүд рүү дайчдаа илгээдэг буюу нэг ёсондоо хөлсний цэргүүд эдсүүлж тэднийг цэргийн ажиллагаанд илгээдэг байгууллага юм. Энэ чухал олон хүмүүс тус байгууллагыг хувийн цэргийн компани гэхнүүдээр хардаг боловч үнэн хэрэгтээ Wagner нь энэхүү томьёолоос арай ондоо байгууллага болж таарч байгаа юм. Wagner бол зүгээр нэг цэргийн компани биш. Тус групп нь хамгийн анх 2014 онд Оросын холбооны улсын хууль бусаар Кремийн нутгийг өөртөө нэгтгэх үеэс эхлэн дэлхийн нийтийн анхаарлын төвд орж ирсэн. Улмаар Украины дан албан ёсоор эхлэх үеэс арай өмнөх тусгаар тогтнолоон зарлаж Украинаас өрх тусгаарлаад байсан зүүн Украины нутгуудад салан тусгаарлагчдыг дэмжин тэнд цэргийн ажиллагаа идэвхтэй явуулж эхэлсэн байдаг. Тэдгээр цэргүүд анх Украины зүүн нутагт бүрэн зэвсэгдсэн байдлаар ямар ч улсын төрийн далбаагүй хувцас өмсөж нүүр царайгаа нуусан байдалтайгаар нэвтэрцгэсэн юм. Энэхүү бүлэглэлийн нэр нь Германы хөгжмийн зохиолч Ричард Вагнерийн нэрээр нэрлэсэн бөгөөд тус хөгжмийн зохиолч нь Хитлерийн хамгийн тавдаг зохиолчдын нэг байв. Тус байгууллагын цэрэг дайны ажиллагааг халуун цэгүүд дээр Димитрий Уткин хэмээх хүн зохион байгуулж ажилладаг байв. Тэрээр өмнө нь Оросын холбооны улсын цэргийн тусгай хүчний офицероор ажилладаг байсан нэгэн бөгөөд Wagner Group-ийн захирагч Евгений Пригошинтэй хамт 2023 оны 8-р сарын 23-ны өдөр онгоцны ослоор амиа алдсан байдаг. Димитрий Уткиныг албан ёсоор Wagner Group-ийг анхлан үүсгэн байгуулагч буюу гол санааг нь сэдэгч хэмээн үздэг. Гэхдээ мэдээч хэрэг түүний ард байдаг буюу Wagner Group-ийн жинхэнэ эзэн нь Евгений Пригошин гэдэг нь хүн бүхэнд тодорхой болсон юм. Тэрээр Оросын олигархуудын нэг бөгөөд хүмүүс түүнийг Кремльтэй холбоотой хоол хүнсний бизнес эрхэлдэг учраас Путиний тогооч хэмээн нэрлэдэг байв. Мөн тэрээр олон жилийн турш Wagner Group-тэй ямар ч холбоогүй мэтээр явж ирсэн ч көшиг нэгтгэхэд гинэт бүх зүйл өөрчлөгдсөн юм. 2022 оны сүүлээр Евгений Пригошин өөрийн нуугдж байсан сүдрээс ил гарч ирсэн бөгөөд тэрээр дайны талбарт Wagner-ийн цэргүүдтэй хамт явж буй болон Wagner-т шин дайчид илсүүлж байгаа олон бичлэгүүд ээлж дараалсан засагдах болсон. Мөн эдгээр бичлэгүүдтэй зэрэгцээд тэрээр Wagner Group-ийг хамгийн анх 2014 онд байгуулж байсан талаарх мэдээлэлээ ив тодор дэлгэсэн юм. Тэрээр Wagner Group-ийг анх үүсгэн байгуулж Санкт-Петербург хотноо төв офисыг нээж байсан мөн тодорхой болсон. Гэсэн хэдий ч Оросын холбооны улсын үндсэн хуулийн дагуу өнөөдрийн хүртэл тус улсын нутаг дэвсгэр дээр хувийн цэргийн компани байгуулах нь хуулиар хориглогдсон хിവэр байгаа юм. Тэгэхээр тус компани нь улсынхаа хууль дүрмийг зөрчин байгуулагдсан гэхээр Оросын холбооны улсын батлан хамгаалах яам төрийн дэд удирдлагуудын төвшөнд өндөр нууцлалтайгаар хуулиас нууцаар энэхүү цэргийн компанийг байгуулахад дэмжлэг үзүүлж бодлогын төвшөнд хамтран ажилласан болох нь харагдаж байна. Пригошины Путинтэй танилцсан түүх тэртээх 1990-ад оноос эхтэй. Тэрээр Путинтэй адил Санкт-Петербург хотоос гаралтай бөгөөд Пригошин хоттоо хид хідэн хотдог зардаг сүлжээ цайны газруудтай байв. Харин Путин түүний энгийн нэгэн үйлчлүүлэгч байж. Улмаар Путин ерөнхийлөгч болсон ч түүний хотдогийг авдаг хэвээр байсан бөгөөд Кремль төдийгүй Оросын холбооны улсын төрийн мэдлийн хид хідэн байгууллагуудад түүний хоолыг нийлүүлэх тендерт ялуулснаар Пригошиныг хүмүүс албан ёсоор Путиний тогооч хэмээн дуудах болсон юм.
түнчлэн Оросын холбооны улсад хийж буй гадаад улс орнуудын өндөр дээд хэмжээний бүхэл уулзалтуудын хоолундыг Пригожин хариуцдаг байв. Улмаар Пригожин цар хүрээгээ улам бүр тэтсээр Оросын зэвсэгт хүчний хоол хүнсийг бүгдд нь хариуцдаг болсон юм. Иймхүү тэрээр асар богино хугацаанд Оросын холбооны улсад дээгүүр тооцогдох чинээлэг хүмүүсийн нэгт зүй ёсоор багтах болж үүний зэрэгцээ түүний улс төрдөх нөлөөлөлт нэмэгдэж мөн хевсэл мэдээллийн салбарт өөрийн эзэнт гүрнийг байгуулж чадсан нэг юм. Тэгэхээр эргээд Вагнер группийн талаарх ярианда орцгоё. 2014 онд Украины зүүн хэсэгт Вагнер ажиллагаа явуулж эхэлснээс хойш дор хаяж дэлхийн өөр 8 халуун цэгүүдэд цэргийн ажиллагаанд оролцсон байдаг. Тухайлбал тэдгээр улсуудын нэг нь Сир улс бөгөөд тэнд Вагнерийн цэргүүдэд Сирийн ерөнхийлөгч Башар Аль-Асадын тавд тулалдсан юм. Мөн Вагнераас гадна Оросын холбооны улсын албан ёсны зэвсэгт хүчин ч тэнд давхар цэргийн ажиллагаа явуулсан байдаг. Түүнчлэн 2019 онд Венесуэл улсад Вагнерийн цэргүүд Оросын холбооны улсын холбоотон болох ерөнхийлөгч Николас Мадурогийн тавд тулалдаж улс оронд үүсэж магадгүй байсан иргэний дайнаас сэргийлсэн. Эдгээр улсуудын араас Африк төв орох бөгөөд албан ёсоор тус төвийн 6 улсад Вагнер цэргийн ажиллагаа явуулж Африк төвөөс ихээхэн орлого олсон байна. Тэр дундаа Африкийн алтны уурха, алмазны уурха, газрын тос болон бусад байгалийн ховор элементүүд ихтэй газарт очиж, албан ёсны засгийн газрыг нь хамгаалж, улс төрийг нь тогтвортой байлгах замаар тус бүлэглэл ихээхэн ашиг олсон гэдэг. Нэг ёсондоо Вагнерийн бизнес буюу орлогын их үүсвэрийн загвар нь иймэрхүү байдлаар зурагддаг байна. Гэхдээ энэ бүхэн тусдаа асуудал. Вагнерийн цэргийн ажиллагаа болон орлогоос гадна энэ бүхэнтэй зэрэгцээд үргэлж улс төрийн давхар ач холбогдол явагддаг бөгөөд учир нь Вагнер нь Оросын холбооны улсын засгийн газартай нягт уялдаа холбоотой ажилддаг. Нэг ёсондоо Африк төвд Оросын холбооны улс нь өөрсдийн албан ёсны зэвсэгт хүчнийг бус, харин Вагнерийн дайчдыг илгээснээр тус төвдөх нөлөөллөө хадгалах, цаашлаад нөлөөгөө улам тэлэх зорилгыг хэрэгжүүлдэг. Тухайлбал 2017 онд Төв Африкийн бүгд найрамдах улсын ерөнхийлөгч Фаустин Арчанж улс оронд нь бий болсон босогчдын бүлэглэлтэд тулалдахад Оросын холбооны улсаас албан ёсоор тусламж хүссэн байдаг. Оросын холбооны улсаас хариудын зэр зэвсэг болон цэргийн зааварлагч нар мөн мэдээч хэрэг Вагнерийн цэргүүдийг илгээсэн юм. Нэгдсэн үндэсний байгууллагын зүгээс Вагнер группийг яг энэ цаг мөчид Төв Африкийн бүрч олон улс орнуудад цэргийн ажиллагаа явуулах ботсон хэмээн таамаглаж байна. Мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн тайлбарт тусгаснаар Вагнерийн дайчид Африк төвд хүний эрхийг ноцтой зөрчиж, хууль бусаар хүний амь хөнөөх, эрүүдэн шүүх, ор сургүй алга болгуулах зэрэг ажиллагаануудыг явуулж байх магадлал тун өндөртэй хэмээн тайлгнсан юм. Барууны шинжилчдийн зүгээс мэдээч хэрэг яг энэ үзэгдэл зөвхөн Африк гэлтгүйгээр Вагнерийн цэрэг хаан байна. Тэр газар бүрт хүний эрхэд зөрчигдөж байгаа хэмээн бүрэн итгэлтэйгээр мэдгдсээр байгаа. Тухайлбал Мали улсын хувьд 2021 оноос Вагнер групп тус улсад цэргийн ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд Маура хэмээх тосхонд Вагнерийн цэргүүд тус улсын засгийн газрын цэргүүдтэй нийлэн олон зуун хүнийг цаазалсан гэх мэдээ тухайн үедээ шуугиан тарьж байв. Мали улсын хувьд улс оронд нь байгаа террористуудыг устгуулахаар Вагнерийн дайчдыг дуудсан бөгөөд тэдгээр террористууд гээд байгаа хүмүүс нь үндсэндээ бол улсынхаа төр засгийг эсэргүүцсэн тус улсын энгийн ард түмэн байсан юм. Иймээс тэдний байна шууд тус улсын ард иргэд болон хувирсан байдаг. Ер нь тэдгээр Африкийн улс орнуудын бараг бүгд шаху өөрсдийн урилгаар Вагнерийн цэргүүдийг улс орондоо оруулдаг учир Вагнер групп яг хичнээн тооны иргэдийг хууль бусаар цаазалсан мэдээ тэр бүр их тод байх боломжгүй байдаг. Тэгэхээр тэдгээр Вагнерийн дайчдын энэ бүх хийж буй хууль бус үйлдэлүүдтэй хариуцдаг тооцох субъект бас яг байхгүй байна гэд хэлчихэд болно. Мэдээч хэрэг нэгдсэн үндэсний байгууллага энэ асуудалд хариуцлага тооцох боломжгүй, мөн НАТО ч ялгаагүй Вагнертай дайн зарлах боломжгүй юм. Учир нь Вагнер бол улс бус, харин хувийн цэргийн компани хэмээн тодорхойлогдож байна. Вагнер ерөнхийдөө энэ мэтээр Африк төвд улс төр болон бизнесийн давхар ашиг сонирхлын үүднээс цэргийн ажиллагаа явуулдаг бол Украины хувьд арай өөр дүр зураг харагдаж байгаа юм. Украины дайнд Вагнерийн цэргүүдэд цэргийн тусгай ажиллагаа гэхээс илүүтэйгээр асар том армаар шууд Украин улстай байвдаж гисэн. Тэд өөрсдийн хүчээр Украины тусгадуудыг эзлэн авч байсан бөгөөд энэ нь аль нэг хувийн цэргийн компани гэхээс илүүтэйгээр Оросын холбооны улсын армийн дүрмт хувцасгүй болохоос биш, яг л Оросын армийн цэргүүдийн үүргийг тэнд гүйцэтгэж эхэлсэн байдаг. Тухайлбал Бахмутын төлөөх тулалдаанд Вагнерийн дайчид өөрөө явагч их буунуудаар гал нээж, галын тэргүүн шугамыг хамгаалж, мөн давшилт хийх гих мэтээр ажилласан бөгөөд хизээч хувийн цэргийн компани ийм хэмжээний цэрэг дайны ажиллагаа явуулах ямар ч чадамжгүй байх нь ойлгомжтой.
Украины дайнд Вагнерийн удирдлагуудыг ойролцоогоор 50,000 гаруй хүнийг эвсүүлсэн гэж үздэг бөгөөд тэдгээрийн бараг 90% нь шоронд хоригдож байсан хүмүүс хэмээн барууны шинжээчд мэдэгддэг. Тэдгээр хоригдож буй хүмүүст галын шугамд 6 сар тулалдах юм бол хариуд нь эрхчлөлөөг олох нь хэмээх тохиротоогоор эвсүүлсэн гэдэг. Тэгэхээр Вагнер Групп нь яаж ч бодсон энгийн нэгэн хувийн цэргийн компани биш бөгөөд харин ч Орсын холбооны улсын төр засагтай нягт холбоотой үйл ажиллагааны цөм уялдсан Орсын холбооны улсын шууд хийх боломжгүй бохир ажлуудыг Орсын төрийн далбааны дор бусан харин Вагнерийн логоны дор хийдэг бүлэг хэмээн тодорхойлох нь хамгийн зөв болоод байна. Тэдний хийсэн бусармаг үйлдэлүүд эсвэл олон тооны хуйлбас үйлдэлүүд нь бүхэлдээ Вагнерийн хариуцлага учраас Орсын холбооны улс тэдний өмнөөс ямар ч хариуцлага хүлээх боломжгүй юм. Нэг ёсондоо Орсын засгийн газар бол Вагнерийн ард нуугдах сүудэр хэмээн тодорхойлж болно. Гэвч та бүхэн санаж байгаа бол дайны явцад Вагнер Группийн толгойлогч Пригошин мэдэгдэл хийж Орсын холбооны улсын хангалттай хэмжээний сум зэвсгийг хэдсэн цагтаа нийлүүлэхгүй байна хэмээн бухимдаж цэргээ Украинаас гаргана гэх мэдэгдлүүдийг хийсэн удаатай. Улмаар Пригошин өөрийн цэргүүдийг татаж Орсын холбооны улсын Липецк мужид руу нэвтэрсэн бөгөөд тэндээсээ томоохон хэмжээний Вагнерийн армиг дагуулсан шууд Москва хотыг чиглэн давшилсныг санаж байгаа байх. Тэгвэл тус бүлэглэлийг Орсын холбооны улсын зүгээс шууд урвалт хэмээ үтсэн бөгөөд Орос улсад төрийн иргэст гарч байна хэмээн дэлхийн хэвлэлүүдээр цацагдсан. Москва хотын ард иргэд олноор нийслэл хотоосоо дөрвөж, Москвад дайн болох нь тодорхой хэмээн бүгд итгээд байсан ч 2023 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Пригошин дайрлалтаа зогсоож, улмаар Беларусийн ерөнхийлөгчийн зуучлалаар Вагнерийн цэргүүд Беларусь руу шилжсэн байдаг. Тэд Москва хүрэх замдаа Орсын холбооны улсын хэд хэдэн цэргийн нислэг тэргийг устгахсан учраас энэ нь яаж ч үгүй цэргийн эргэлт байв. Тэгвэл Пригошин яагаад Москва руу хийж байсан дайрлалтаа болоход хүрв. Хэрв тэрээр Москвад хүрсэн бол Орсын холбооны улсад иргэний дай үүсгэн тодорхой байв. Түүнийг замынхан талаас буцсныг олон янзаар тайлбарлаж бөгөөд хамгийн бодит таамаг нь Путин Вагнерийн цуваг үе олноор нь устгах зэвсэг ашиглан бөмбөгдөх гэж байсан учраас Пригошин буулт хийж ухарсан гэх таамаг юм. Иймхүү зорилгоосоо ухарсан Пригошин нэг хэсэг хугацаанд Беларусьд цэргийнхэн хамтаар байрлаж байгаад 2013 оны 8 дугаар сарын 23-ны өдөр Санкт-Петербургийн зүг ховийнхэн онгоцоор нисэж явахдаа учир битүүлэхээр онгоцон сүрч амиа алдсан байдаг. Мэдээж хэрэг төрийн иргэд хийх гэж байсан хүнийг хэн онгоцны ослоор хөнөөсөн гэдгийг дэлхийн нийтээр нэг их иргэдцэх зүйлгүйгээр шууд ойлгоцсон юм. Түүний үхлийг хүмүүс үнэн ч бус байсан хэн бүхэнд үзүүлж буй Кремлийн дохио хэмээн дүгнцгэлсэн байна. Албы ёсны баталгаагүй боловч нэг ёсондо Пригошин Путиний эрх мэдэрт занав хийсэн учраас үхэж төгссөн гэсэн үг юм. Пригошин амиа алдсны дараагаар Вагнер Групп нь Орсын холбооны улсын буюу нэг ёсондо Путиний шууд бус далд нөлөөнд орж ирсэн бөгөөд өнөөдрийн хүртэл тэд Африкийн улс орнуудад цэргийн ажиллагаагаа явуулж мөн Украины дайнд ч үргэлжлүүлэн тулалдсаар байна. Та манай сувгийг дэмжиж буйгаа илэрхийлэн энд харагдаж буй данс руу мөнгөн хандив илгээх боломжтой. Мэдээж таны өгч буй хандивт урамшиж, бичлэгээ илүү чанартайгаар илүү тогтмол хийхийг хичээж ирмэлсэх болно. Дараагийн дугаараар уулзтлаа түр баяртай.